Орос компаниос нэг шөнийн дотор Украин улс руу 656 дрон 73 буужин харвжээ. Иран, Ливан газын бүс нутагт бүрэн гал зогсоогүй хэвээр байна. Израиль улсын зэвсгийн экспорт түүхэн дээд хэмжээнд өрлөө. Цагдаагийн буруутай үйлдэлээс болж амиа алдсан хүүгийн хэргийн улмаас Их Британи улс даяар жагсаал өрнөж байна. Оройн зочтой олон улсад болж байгаа онцлог мэдээлэлээс орчлон хүрэхээр Тэнгэрлэлсийн гадаад мэдээ бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. За Орос Украинд дайн эхэлснээс хойш хамгийн том агаарын товтлогоонуудын нэг болж өнгөрлөө. Оросын айран мягмар гарагийн шөнө Украин даяар нэг шөнийн дотор нийтдээ 656 дрон 73 буужин харуулсан байна. Үүний улмаас 22 хүн амиа алдаж 138 хүн ширхэгдсэн байна. Гол байна нийслэл Киев, Днипр, мөн Полтава, Харкив, Запорожье гэх хотууд байсан байна. Нийслэл Киев хотод олон давхар орон сууцны барилгууд гал дүртэж зарим нь ноцтой эвдэрсэн байна. Киев хотын даргын зүгээс хэлж байгаагаар хотод 6 хүн амьд өгдөж 65 хүн ширхэгдсэн байна. Давталгааны үеэр 41,000 гаруй хүн Киевийн метроны буудлуудад оргонсон байгаа нь агаарын түвшүүрийн үеэр бүртгэгдсэн хамгийн өндөр үзүүлэлт болсон байна. Днипр Петровск мужид хамгийн их охирол амлсан байна. За энд нийтдээ 16 хүн амьд өгдөж 36 хүн ширхэгдсэн талаар мужийн захирагч Александр Ганшав мэдээлсэн. Харин Харков хотын тухайд 15 хүн ширхэгдсэн байна. Украин улсын ерөнхийлөгч Владимир Зеленский энэхүү халдлагын дараагаар Америк нэгдсэн улсаас нэмэлт агаарын товтлогооноос хамгаалах систем нийлүүлэхийг дахин уриалсан байна. Мөн тэрээр Европ өөрийн гэсэн баллистик пуужингийн эсрэг хамгаалтын системтэй болох шаардлагатай байна. Мөн Патриот системийн пуужингийн нийлүүлэлтэнд Америк нэгдсэн улсын дэмжлэг зайлшгүй хэрэгтэй гэсэн байна. Нөгөө талд Орос улбаны улсын батлан хамгаалах яамны зүгээс энэхүү давталгаа нь Украины цэрэг аж үйлдвэрийн зохицолборуудыг л чиглэсэн гэж тайлбарлаж байгаа. Яамны мэдээллийг харвал өндөр наривчлалтай зэвсгээр өргөн хүрээний цохилт өгсөн. Гэхдээ Киев болон Запорожье, Харков, Днипр Петровск мужид цэргийн байгууламжууд Украины армийн ашиглаж байсан эрчим хүч тээврийн дэд бүтцийг онилсон гэсэн байна. Үүний зэрэгцээ Украины дроны цохилтууч гэсэн Орос улбаны улсад бүртгэгдсэн нэлээд гар цохрол авчруулсан байна. Тухайлбал Курск мужид нэг хүн амьд байна. Мөн Оросын өмнөд хэсгийн Краснодар хотын газрын тос боловсруулах үйлдвэрт гал гарсан байна. Ийхүү хоёр талын халдлага сүүлийн үед өдөр ирэх тусам улам эрчимжиж байгааг харж байна. Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин байлдаа ширүүсэх төлөвтэй байгааг бол хэдийн анхааруулад байгаа. Тухайлбал өнгөрсөн 7 хоногт Оросын талаас Киев дэх цэргийн байгууламжууд руу системтэй дараалсан цохилт өгөхөөр төлөвлөж байгаа гэдгийг зарласан. Мөн гадаадын иргэдийг хотыг орхихыг анхааруулсан байна. Орос улбаны улсын эрх баригчид энэхүү шийдвэрээ өнгөрсөн сард Оросын хяналтанд Украины газар нутаг дахь Ставропольск хотын оюутны дотор байранд болсон дроны халдлагатай холбоонд тайлбарлаж байгаа. Энэхүү халдлагын улмаас тухайн үед 21 хүн амьд өгсөн. Орос үүнийг хүүхдүүдийн эсрэг үйлдсэн террорист халдлага гэж үзэж байгаа юм. Газа, Ливан, Иран, Ормосын хоолой гэд ойрох дорнод даяар олон газарт мөргөлдөн халдлагууд гарсаар байна. Дайлал талын эрх баригчид удирдлагууд гал зогсоох хэлэлцээрүүдийг сүр дуйлаантайгаар зарлаж өвчин төгөлдөр хിവэрэ байгаа гэж хэлж байгаа боловч бодит байдал дээр байлдаан цохилтууд үргэлжилсээр байна. Сүүлдээ гал зогсоох гэсэн ойлголт утгаа алдаж байна гэж олон улсын шинжээчид үзэж байна. Тухайлбал Израилийн арми Газын зурагт эзэлж байгаа газар нутгаа улам тэлж Хамас бүлэглэлийн 2 өндөр албан тушаалтныг устгасан гэдгээ зарласан. Мөн Палестины эрүүл мэндийн яамны мэдээлснээр гал зогсоох хэлэлцээр эхэлснээс хойш Израилийн цохилтуудын улмаас Газад 850 гаруй хүн амьсгалаа алдсан байна. Төлөвлөгөөний дагуу бол Хамас бүлэглэл зэвсгээ хураалгасны дараагаар мөн олон улсын аюулгүй байдлын хүчин газын тодорхой бүсгүүдийг хяналтандаа авсны дараа Израилийн арми эзэлсэн нутгуудаас үе шаттайгаар гарах ёстой байсан. Гэвч одоогийн байдлаар Хамас бүлэглэл зэвсгээ хураалгаагүй хэвээрээ Израилийн аримч гэсэн ухархын оронд улам гүнзгий давшиж байгаа. Газын зурсан аюулгүй байдлыг хангах олон улсын хүчин байгуулагдаагүй. Мөн Палестины шин засаг арга бүрдээгүй, сэргээн босголтын ажил ч гэсэн эхлэв.
Олон зуун мянган палестинчууд одоо хүртэл бохир усны үнэр мэрэгч амьтдын дунд түр хуаранд амьдарч байгаа. Аман Израилийн цохилтоос нэмэж өдрөх хоногийг арай их өнгөрүүлж байгаа юм. Тэгвэл Ливаны тухайд Израилийн цэргүүд өнгөрсөн амралтын өдрүүдээр Бофор цайзыг эзлэн авсан. Ингэснээр сүүлийн 26 жилийн хамгийн гүн давшилтаа хийсэн ба. Үүний хариуд Хезболлах бүлэглэлийн зүгээс Израилийн хойд хэсэг рүү Пуужингийн цохилтоо өргөжлүүлсэн байна. Мянмар гарагт Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп талууд дахин хурцдмал байдлыг намжаахаар тохиролцсон гэж зарласан боловч Ливанд байлдаа намжих шинж харагдсангүй. Израилийн талаас шууд нийслэл Бейрут хот руу давтлахгүй байгаа ч гэсэн хил орчинд гал нээсэн хэвээр байна. Тэгвэл Америк нэгдсэн улс болон Ираны хоорондох түр гал зогсоох хэлэлцээрийн тухайд яриа хэлэлцээ үргэлжилж байгаа талууд урьдчилсан байдлаар тохиролцоонд хүрсэн гэж байгаа боловч өнөөдөр Америк нэгдсэн улс Ираны Гашим арал руу цохилт хийсэн байна. Даман Америк нэгдсэн улсын арим Ираны бомбыг чиглэн явж байсан газрын тос тээвэрлэгч хөлөг онгоц руу Пуужин харуулж хөдөлгөөнгүй болгосон гэж зарласан байна. Хариуд нь Иран, Кувейт, Бахрейн зэрэг Америк нэгдсэн улсын цэрэг зэвсгийн байгууламжууд байдаг газрууд руу Пуужин харуулсан байна. Энэ бүгдийн эцсийн бүлэгт мөргөлдөөнд оролцож байгаа талууд нэг нэгэнд итгэхгүй байр суурь үзэл санааны зөрчил хэрэг хүн хүнзгий байгааг харуулсан хэрэг хичээж болохоор байгаа юм. Дараагийн онц мэдээ. Израиль улсын батлан хамгаалах яамны зүгээс зэвсгийн худалдаатай холбоотой дэлгэрэнгүй статистик мэдээллийг танилцууллаа. Тайланд дурдсанаар Израиль улсын зэвсгийн экспорт өнгөрсөн 19 тэрбум $аас давж түүхэн дээд хэмжээнд хүрсэн байна. Энэ мөн жилийн өмнөхөөс 30% нэмэгдсэн үзүүлэлт юм байна. Түүнчлэн 2025 оны нийт борлуулалтын талаас илүү хувь нь тус бүрдээ $100 сая дээш үнэлгээтэй буюу мега дэлс буюу томоохон гэрээнүүд байсан баг. Сүүлийн 5 жилийн байдлаар зэвсгийн нийт борлуулалт 2 дахин нэмэгдсэн байна. Израилийн зэвсэг үйлдвэрлэгчдээс татгалзнаа гэсэн зарим улс орнууд ч гэсэн бодит байдал дээр далдуур зэвсгийн захиалга өгсөөр байна гэж албаныхан хэллээ. Шинжээчдийн үзэж байгаагаар улс орнууд Израилаас зэвсэг худалдан авдаг шалтгаан нь тэдний зэвсэг бодит тулааны талбарт дуршигдсан гэдэгтэй холбоотой байж магадгүй. Израиль улсын сүүлийн 3 жилийн хугацаанд л гэхэд Газын зурвас дахь Хамас бүлэглэл, Ливан дахь Хезболлах бүлэглэлтэй тасралтгүй мөргөлдөөнд орсон байдалтай байгаа юм. Тиймээс Израилийн зэвсэг бодит нөхцөлд хэрхэн ажиллаж байгааг шууд харах боломжтой гэсэн. Энэ талаар Израилийн батлан хамгаалах яамны сайд Израиль Кац хэлж байгаагаар бол Израиль улсын зэвсэг хүчний фронтод гаргасан амжилт батлан хамгаалах салбарын хүчин чадал өмнө дэлхийд даяарх Израилийн зэвсгийн экспортын хэмжээ нь хоорондоо нарийн уялдаа холбоотой байгааг харуулж байна гэж хэллээ. Өмнө зэвсгийн экспорт өссөөр байгаа нь Израиль улсыг батлан хамгаалах технологийн тэргүүлэгч гүрэн болж байгааг илтгэсэн хэрэгэ гэж үзсэн байна. Үнэхээр ч Стокгольмын олон улсын их тайвны судалгааны институтийн энэ оны 3 дугаар сарын тайланг харвал Израиль улс анх удаага дэлхийн зэвсгийн экспортод эзлэх хувиар Их Британи улсыг ардаа орхиж дэлхийн 7 дахь хамгийн том зэвсгийн ханган нийлүүлэгч улс болоод байгаа юм. Израиль улсын зэвсэг хүчнийхэн цаашид зэвсгийн салбар дахь технологийн дэвшил, инновацид онцгой анхаарал хандуулна гэж байна. Шинжээчдийн үзэж байгаагаар ирээдүйд зэвсгийн салбарт дрон устгах, саармагжуулах технологи анхаарал татах төлөвтэй байна. Учир нь дроныг өндөр хурдтай Пуужинг дэлгэрүүлэхээр тохируулсан байдаг радарын системүүдээр дэлгэрүүлэхэд тун хэцүү бас заримдаа шувуу эсвэл онгоц байна гэж андуурах үед байдаг юм байна. Ялангуяа Иран улсын шахаад дрон нь тогтоон барихад хэцүү, маш хурдан маневр сайтай байдаг учраас Израиль улсын хувьд ийм төрлийн дроны эсрэг технологи гаргаж авах даалгавартай нүүр тулаад байгаа юм. Их Британи улсад цагдаа нарын буруутай үйл хэргийн улмаас утгалуулсан байх үедээ шархаа даалгүй амиа алдсан өсвөр насны хүү Хенри Новакийн хэрэг цагдаагийн байгууллагын шудраг бус үйл ажиллагааны талаарх маргааныг дахин дэгдээж байна. Хэрэг өнгөрсөн 12 дугаар сард болсон тус эргийн шүүх хурал даваа гаргатуулж хэрэгтэн бүх насаараа хоригдох, гэхдээ ялыг 21 жилээс доош буулгахгүй байх гэсэн нөхцөлтэйгээр авсан байна. Ингэснээр энэхүү хэрэг дахин олонний анхаарлыг татаж Их Британи улс даяар цагдаагийн газрыг эсэргүүцсэн жагсаалууд хэд хэдэн газар болсон байгаа юм. Хэргийн тухайд тодорхойлбол 18 настай өсвөр насны хүү Хенри Новак Саутгемптны их сургуулийн 1-р курсын оюутан байсан юм байна. Хэрэг гардаг өдөр найзуудтайгаа гадуур явж байсан. Тэгэхээр дотуур байрлалгаа буцаж явахдаа хэрэгтэн болох Викром Дигватай таарч хутгалуулсан юм байна. Цагдаа нарыг ирэх үед Викром Дигва Хенри Новакийг биед нь халдсан гэж цагдаад худал мэдүүлэг өгсөн байна. Харин халдлага болсон хэргийн газарт ирсэн цагдаа нар Викром Дигвагийн хэлсэн үгэнд итгэж хутгалуулж цус алдаж байсан Новакд тусламж үзүүлэхийн оронд түүнийг гавлаж баривчилсан байна.
За тэрээр хутгалуулад амьсгалж чадахгүй байгаа талаар цагдаа нарт хэлсээр байсан боловч цагдаа нар түүний үгийг үл тоож улмаар хүү хутгалуулсан байх үед амнасаа алдсан байна. Шүүхийн дүгнэлтээр бол Дигва өөрийгөө арьсангоор ялгуурлан гадуурхалтын золиос болсон хэмээн худал мэдүүлэг өгсөн болох нь тогтоогдсон. Дигваг хоригдсны дараагаар хохирогч Новакийн аав Марк Новак цагдаагийн байгууллагыг хүүтэй нь хүнлэг бос горомжилсан байдлаар харьцсан явдалд гомдож байна гэж нэхэмжлэл гаргасан байна. Өмнө тэрээр хэлэхдээ хүүгийнхээ үхлийг олон нийтийн дунд таалцаж үзэн ядах хурцдмал байдал үүсэхэд ашиглахыг бол хүсэхгүй. Түүний энэхүү эмгэнэл түүх олон хүмүүст сургамжуулж бидний амьдарч байгаа орчныг илүү аюулгүй болгоход өчүүхэн чигсэн тус болж иймэрхүү хэрэгүүд дахин битгий давтагдаасаа гэж хүсэж байна гэж байр суурь хэлсэн байна. Ажиллагч нарын тухайд уг хэргийг үндэсний цөөнхүүдэд цагаан арснуудаас илүү ханддаг гэх хэд туйлширсан үзэл баримтлалын жишээ гэж үзэж байна. Харин дотоод хэргийн сайд Шабана Махмуд цагдаа нар нийгмийн бүлгүүдэд ялгаатай ханддаг гэсэн ойлголтыг нэгцааж парламентын гишүүдийг энэ хэрэгээр далимдуулан нийгэм болон хүмүүсийн хооронд зөрчилдөөн маргаан үүсэхгүй байхыг уриалж байна. Жагсаалын тухайд Мягмар гарагийн оройд Саутгемптон дахь цагдаагийн хэлтсийн гадаа олон зуун хүн цагдаагийн газрын эсрэг жагсаж би амьсгалж чадахгүй байна гэж хүүгийн сүүлийн хэлсэн үгийг дуурайж хэлж байлаа. Мөн жагсагчид хэрэг болсон газар руу очих үеэр үүмэнийг зохицуулахаар ирж байгаа цагаа нартай таарч чамгүй эмх замраагүй байдал үүссэн байна юм. Өнөөдрийн сүүлийн онцлог мэдээ. Европын холбоо цагаачдыг хүлээж авахаас илүүтэйгээр хэрхэн хурдан буцаах уу, яаж хилээсээ хол байлгах вэ гэдэгт анхаардаг болж байна гэж хэлэхэд бол хэлсгэр байна. Тодорхойлох юм бол Европын холбоо цагаачлалын бодлогоо шинжлэх ажлын хүрээнд холбооны гаднах улс орнуудад албадан гаргах болон саадуулах төвүүдийг нэмэгдүүлэх тухай гэрээ байгуулах ажлыг түрэгдэхээр болсон байгаа юм. Хэрвээ эцсийн байдлаар батлагдах юм бол тус холбооны гишүүн орнууд тун удахгүй холбооны гаднах улс орнуудтай хоёр талд гэрээ байгуулж цагаачдыг албадан буцаах болон саадуулах төвүүд байгуулах боломжтой болох юм байна. Шинэ журам нь албадан гаргах үйл явцыг түргэсгэж Европын холбооны нутаг дэвсгэрт хууль ёсны оршин суух эрхгүй хүмүүсийг нутаг буцаах зорилготой гэж Европын холбоог энэ жил даргалж байгаа Кипр улсын цагаачлалын яамны дэд сайд Николас хэллээ. Европын холбооны 3 гол байгууллага болох Европын зөвлөл, Европын комисс, Европын парламентын хооронд даваа гарагийн орой болсон 3 талд хэлэлцээрийн үеэр энэхүү тохиролцоо үүссэн байна. Шинэ журмыг шүүмжлэгчид бол байгаа. Тэд энэхүү журмыг Дональд Трампын цэцгэргааны хатуу цагаачлалын бодлоготой харьцуулж байна. Тухайлбал бол Америк нэгдсэн улс дэлхийн олон улс орнтой нууц хэлэлцээр байгуулж олон мянган хүмүүсийг өөр улс орнуудад албадан гаргах ажиллагаа явуулж байсантай ижил зүйлийг Европын холбоо хийж байна гэж шүүмжилж байгаа юм. Европын холбоо нь сүүлийн жилүүдэд ялангуяа 2024 онд баруун жигүүрийн намууд засгийн эрхэнд олноороо гарч эхэлснээс хойш цагаачлалын бодлогоо огцом чангалж байгаа. Үүнийг Европын холбооны удирдлагуудын тухайд нэгцааж цагаачлалтай холбоотой хямрал үүсгэхээс л сэргийлж байгаа хэрэгэ гэж тайлбарлаж байна. Тухайлбал Европын комиссийн ерөнхийлөгч Урсула фон дер Лайен энэхүү шинэ арга хэмжээнд 2015 онд Сирийн эртний дайныг онцгойлон дурдж тухайн үеийн түүхэн хямралыг давтахаас сэргийлэхийг зорж байгаа хэрэгэ гэлээ. Тухайн үед 1 сая орчим хүн орнол хүсэн Европод ирсэн байдаг. Мэдээ үргэлжлүүлж байна. Хөргөжлүүлэн бусад онцлог мэдээллийг тавчаар өргөе. Instagram химэл оюун цуурилсан чатботтой илэрсэн доголдлыг зассан гэж мэдгдлээ. Сүүлийн үед захин орчинд тархсан мэдээллээр хакерууд химэл оюуны чатботыг хуурч бусад хэрэглэгчийн бүртгэлийн мэдээллийг өөрчлөх боломжтой байсан гэж. Тухайлбал байршлаа хуурамчаар өөрчилж харуулan дараа нь тухайн бүртгэлтэй холбоотой захим шуудангийн хаягийг солих хүсэлт өгөх замаар бусдын бүртгэл рүү нэвтрэх боломжтой ажээ. Тухайлбал Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Барак Обамагийн хуучин албан ёсны Instagram хаяг хүртэл хакердуулсан гэх мэдээлэл гарсан. Тэгвэл Meta компани төлөөлөгч Andy Stone энэ асуудлыг бүрэн шийдвэрлэж халдварт өртсөн байж болзошгүй бүртгэлүүдийг хамгаалах арга хэмжээ авч байгаа гэлээ. Tencent Holdings компани хувьцааны ханш өдрийн дотор 10 гаруй хувиар өслөө. Энэ нь WeChat платформд химэл оюуны агент нэвтрүүлэхээр бэлтгэж байгаа гэх мэдээлэлтэй холбоотой юм. Тус мэдээллээр компани 1.4 тэрбум идэвхтэй хэрэглэгчтэй WeChat-д зориулан химэл оюуны агентийн туршилтын хувилбарыг боловсруулж байгаа ч. Зөвшөөрөл авсны дараагаар химэл оюуны агентыг
Эхний ээлжинд хязгаартагдсан бол тооны хэрэглэгчдээр турших төлөвтэй байна. Одоогийн байдлаар Tencent компани уг мэдээлэлд албан ёсоор тайлбар өгөөг байна. Бельги улсын их сургуулиудын 4700 орчим профессор, ажилтан, оюутан болон докторийн зэрэгтэй хүмүүс Израильтай байгуулсан хамтын ажиллагааг тасалдахыг шаардсан нээлттэй загтал гаргалаа. No Honor in Complicity нэртэй уг загталд 1100 профессор, 50 доктор гарын үсэг зурсан байна. Тэд Израилийн байгууллагууд олон улсын хууль зөрчсөн үйл ажиллагаанд оролцож байгаа гэж үзэн хамтын ажиллагааг бүрэн зогсоохыг уриалжээ. Мөн шинэ хамтын ажиллагаанд түр хориг тавих, Бельги болон Европын эрх баригчдад олон улсын эргэцэн үүргээ биелүүлэх шахалт үзүүлэхийг хүссэн байна. SoftBank Group зах зээлийн үнэлгээгээрээ Toyota Motors Corporation-ыг гүйцэж, Япон улсын хамгийн өндөр үнэлгээтэй компани боллоо. Тус компани хувьцааны ханш мягмар гарагт 14%-аар өсснөөр нийт үнэлгээ нь 48 их найд йенээс давсан байна. Харин Toyota компани үнэлгээ одоогийн байдлаар 46 их найдад байна. Энэ 2000 оноос хойш SoftBank ийм амжилтанд хүрсэн анхны тохиолдол болж байгаа юм. Тэнгэрлэгээс гадаад мэдээг хүлээн авсан баярлалаа. Сайн хамраарай.